10-ыг онох юм бол тэр жигмлээс аавна шүү миний охин. Төмөрнөөс нь бай, төмөрнөөс нь. Тэгээд аа яг. За хүчтэй шидэ шүү. Ээ. За дахиад. Төмөрнөөс нь аа. Хүчтэй шидээрэй миний охин. За. Уг нь оносон тэгэхээр хагарсангүй те. Чанга хүчтэй шид миний охин. Ээ яг. Чанга шид миний охинд. Шид шид. Ээ. Бүр дээшээ шидэхгүй шүү дээ миний охин. Тэр шаарнуудыг л онох юм. За. Дахиад болж штэ. Миний охин. За дахиад нэг 10 сум тавьж байгаа. Тав таваар нь та хоёр хуваагаад шидчих. Болж байна уу? За тав таваар нь шидчих. Эхлээд байж хулаа аниагаараа шидүүлж байгаа. Эхний таваагаа. Тэр шугамны араас миний охин. За наанаас шид шид. За. Оны шүү. Нэг. За байж бүгдийг түүгээд байж. За байж. Сумнуудаа бүгдийг нь яачаад хаягаа жоохон цааш нь түлхчих миний охин. Тэгэхгүй бол чи хүрээд орох аа. За. Нэг нэгийг оноцсон байгаа шүү. Хоёр оо за хоёр. Одоо хэд хэд үлдсэн? Таван сум байх хэвээр. За одоо хулаа шидээрэй миний охин. Хүчтэй шидээрэй. Дөрвийг оносноо. Тэр чихмэл өгөх гээд гурвыг ончвол Оо, yes. За. Оны шүү. За. Наад хоёроо алдаж болохгүй шүү миний охин. Тэгэхээр оносон шүү дээ миний охин чинь. Түлхүүрний хоосоор авах юм уу үгүй юм уу? За миний охин наанаас түлхүүрний хоосоор авах. Аав нь чамд нэг юу пони авцсан байгаа. Энэ энээс авсан. Чи өөрийг сонгох юм өөр. Сонгоод ав миний охин. Энэ гоё шүү. Энээс очихоор 8. Сонгосноо аавдаа харуулаарай. Морь сонгосон юм уу? За. За боллоо. Морь чи хайш. Оо аавгаа сонгосон юм уу? За баярлалаа баярлалаа. Дотор ёстой. За. Тооцоогоо хийгээдгээ за.